Хоёрын алийг өмсөх үү? Энийг өмсөх үү? Энийг өмсөх үү? Энэ яац юм? Дурласан юм шиг байлээ шүү дээ. Бас хаягдсан юм уу? Чи одоо юу даа юм бэ? Би нэг чи алга болчлаа, ингэж ойр ингэж уулзахгүй юм да, яач вэ? Зүүд явсан юм шүү. Мэдэхгүй юм. Зүүд явна гэдэг байсан шүү дээ. Яана хичээлээ би хэнээр заалгуулах юм бэ? Энийг заагаад өгчих хүн байна уу? Дүү гарах гээд шүү дээ эгч нараа. Тэгэхгүй энийг заагаад өгчих би ойлгох. Аль аль юу юм? Энэ хараа. Хэд дэх нь? Хоёр дахь нь. Энэ үү? Аа. Мэдэхгүй юм байна. Би өрчөөс заяа. Бэрхчээрээ бодвол даа дүү. Та нар чи 10 дугаар анги төгсөө. Төгсөөгүй шүү дээ. Одоо шууд 8 төгсөө теннис болсон шүү. Одоо мэдв. Их чинь палаж ямар вэ? Энийг өмсөх үү, энийг өмсөх үү, энэ эдгээр аль нь зүгээр вэ? Хөөе, наад бол чи гоё юм аа. Алийг өмсөх үү? Хөөе, хөөе, хөөе. Чи эдгээр алийг өмсөх үү? Ядаргаатай юм, толгой дээр ташраад байх юм. Алийг өмсөх үү гэдэг бэр эгчээсээ асуу за. Чи би өмнө арайны. Надад болмоор байна шүү дээ. Шүү дээ. Шүү дээ. Энэ яг хатан болж хардарч юм. Тийм шүү дээ. Таныг бодвол би хаягдахгүй заа юу. Байцгаа, байцгаа. Би чамайг бэр эгч хэлэндээ заа юу. Хүш яах вэ? Би хичээлээ мэддэггүй одоо шалгалттай. Отгоо шинэ жил болох гээд чинь юу шалгалт яриад байгаа юм бэ чи? Хөөе, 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 хөөе. Хөөе, Отгоо. Би л мэдчихв. Бэр эгч чи хайцсан бэ? Би эгч юу одоо ирэх байхаа алга л биш үү? Юу ирэх байхаа чи мэддэггүй хайччтیں. Хүй дандаа л та нар яг лаар бэр эгч хийжээдгийн юм. Дүүбл олдохгүй юм. Би та нар дандаа хөөе та нар дандаа бэр эгчээс юм асууж явж байгаа юм уу? Би ядаж өрөөсөн гутлуудаа өөрсдөө олчих л да та нар. За тэгээ залгаач тэ залгаач залгаач залгаач. Утас нь харин салгаатай байна. Гэ яах вэ? Цэнэг нь дуусчээ үсттэй. Чи яаж мэдчихэж байгаа албаар унтраадсан бэ зайгуул. Бэр эгчээс дандаа асуух юм. Бэр эгч л мэддэг үсттэй. Чи ч гэсэн асуух гол хуучлага үсттэй. Тийм. Гэхдээ та нар шиг би өмд гутлаа асуудаггүй за. Энэ нэг том болчихжээ. За бэр эгчээрээ бодвол бэр эгчээрээ Чи гараад хайгаад ир яв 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 Отгоо. Ядаргаатай. Гар. Хүч нээрээ бэр эгч ингэж уддаггүй юм да. Йоо, дүү нар минь юу? Яаж зүгээр үү та? Хайчих дээ энэ юугээ угаал юугээ засуулаад энийг засуулаад энийг гутлын зам тавиулсан шүү. Баярлалаа эгч. Энэ нүдний шилж шилжилчлээ. Йоо, энэ гутлын чи дисплей муудсан байна гэнэ. Йоо, ёстой аягүй хэцтэй байлаа шүү дээ чи. Байгууллагаас их чи шагнаад өнөөдөр. Ямар гоё юм бэ? Тэр яах вэ? Би болоо штэ. Би их чи шагнасан. Гоё юм, гоё юм, гоё юм, гоё юм. За, энэ юу юм? Юу юм бэ? Надаа надаа надаа. За яг би өгнө, энэ уг надад өгсөн. Бэр эгч би Дурлцсан. Хаягдсан, хаягдсан. Хаягдсан. Чи юу яриад байгаа юм? За, хаягдсан ийм зүгээр юм аа. 2008 онд битгий хаягдаарай энийг бэлэглэе заа яа. Надаа нэг юм өгч. За, за би өгнө өгнө. Одоо нэгийг аваад. Мэ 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 бэлгнүүдийг хүүхдүүд энэ одоо надад л өгсөн шүү дээ. их чинь одоо байгууллагын авраг болчлоо шүү дээ. Алдармаа туула. За за ахны яасан бэ? Ахны яасан юм бэ? Энэ одоо гэр орноо цэвэрлэхгүй яаж байгаа юм бэ та? Миний хувцас ямар байна? Гоё юм гоё юм. Ёстой гоё юм гоё юм. Чи оройныхоо хоолыг хийхгүй. Одоо хийлээ одоо хийлээ. Чи би өнөөдөр шалгалттай энийг бодоод өгөх. За одоо би бодоод өгнө одоо бод. Миний нүүр ямар байна? Будалт нь уу? Зүгээр юм надад дажгүй шүү дээ. Яасан бэ? Надад ч одоохон би бодож байна юу байх вэ? Энэ чи яана одоо тоос шороогоо аваач дээ. Баяр Би чи би шалгалттай байна. Тийм ээ чи надад чи аа яасан бэ? Одоо ерөөсөө анхаарал тавихгүй. Би 50 50 50 50 шүү дээ. Ерөөсөө анхаарахгүй За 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 одоо 50. Өмсчих үү? Наадах өмс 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 өмс. Тэгээ тэг. Яг алийг өмсчих. Тэр залуу аймар хөөрхөн залуу байхгүй. За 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 за. Зөвлөө гэж. За яах вэ яах Чи вэ? амиа хорлоно гэдэг байгаа шүү. Ёстой болохгүй шүү чи. Ам амиа хорлож чи. Тэнэгтэр чи зүгээр. Алдармааг мэднэ үстэй чи яалаа. Хм? Цонх монхоо ер нь маргаашнаас торол солиотой чи яах нь вэ? Ёстой болохгүй шүү чи. Шинж байшин дээрээс унаж мунна гэдэг чи ёстой бодох юм биш. Энэ алдармаа биеэрээ үзсэн юм мэдж байгаа наад чи. Наад чи нөгөө нэг давхарт байхад цонхоор үсрэх хичээлдээ явдаг байсан шүү дээ. Дараа нь байраа сольсон өдрөө манайх чи долоон давхарт орсон энэ тэнэг чинь өглөө нойрмог цонхоор долоон давхраас буусан шүү дээ. Ямар тэнэг юм. Аймар тэнэгсэн шүү дээ. За зүгээр дүү нарээ аль их чинь хоол унд хийгээд за угаалгах хувцснуудаа яг тэнд бэлдээ тавьчаарай. За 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 яана. За их чинь Явъя. Та миний шүүбийг бариад газар. Шүүбийг бариад газар зогсон. За за. Ах нь хайсан бэ? Ах нь хайсан. Байна. Энэ цонхоо онгойлгохгүй яасан юм бэ? Зурагт мурагтаа энэ унтраа галчтай. Шаал дэмий хоосон суваг тавиад энэ тогны чинь мөнгө гүйгээд байна шүү дээ. Ойлгож байна уу чи? Гэрлүүдээ унтрааж ичээс чинь бодроо мөнгө бодроо мөнгө гэдээ эргээд байна шүү дээ. Ойлгож байна уу? За одоо би бодоод би бодоод. Бэрэгч. Нугаал хувцас Угаалгах хувцснуудаа олж. Тэгсэн үү? За болоо юу. Юу яа? Одоо би хичээд хоол идэхгүй таад ямар хоол идэв? Цонхоо онгойлгооч ээ. Цонхоо харьцаадаг чинь одоо юу чи хэцүүдлээ шүү дээ. Ойлгож байна уу? Ичоо шиг чинь ойлгож байна уу? Тэгээ гэрэл мэлээ унтраалтай байна. Ичоо шиг чинь зүгээр болроо мөнгө гэж хэлээд шүү дээ. Тэгээд чинь үн чи ганц ажиллаж байгаа нь би байдаг. А тэр миний зүгээр хуцаанаас зүгээр үстэй. За болоо. А би чи хоол муу зүгээрээ. Би энүүгээр дүр усаасаа ирсэн байж хэн ирсэн юм бэ? Тэр ванны өрөөний үүдэндээ хэн ус асгасан юм бэ? Би одоо Юу яаж вэ? Миний нүүр ямыг би одоо би бүгд нь янзлаа шүү дээ. Хайда тийш очиж миний бүгд За одоо хоол идэн та бэрэгчээ. Чи ямар юу шүү? Чинь хоол хийгээд миний дүү нараа байж одоо дүү хичээл байна. Эгч ээ одоо энийг одоо за юу юм бэ? Хоёрыг энэ За. энэ За юу юм бэ? 2x дээр нэмдэг нь y гэж байгаа. Юу ч байгаа юм бэ? Тоо үсэг хоёр цуг явна гэж юу юм бэ миний дүү? Ёстой тийм юм байхгүй шүү дээ. Би 10 жил ёстой тийм юм үзээгүй. Тоо үсэг хоёр цуг явна гэж ёстой түүх байхгүй наа чи багш чи алдчихчих. Та тэгвэл багш. Наад чи ингэж шүү дээ. 2 Х У О Х О Х гэж байгаа юм байна шүү дээ. О Х О Х ингэж шүү дээ. Энэ юу нэ? Энэ юу гэж байгаа юм? А В С биш дээ. Юу А В С гэж. Юу? А В С авс ух авс ух ямар муу ёртой юм бэ? Ямар бэлэр хичээл зааж өгдөг болсон бэ сүүлийн үед танайхан ч одоо. Авс ух. Авс ух. Хоёр удаа авс ух гэж юм уу ямар бэлэр юм бэ? Тийм амархан баярын өдөр алиж тийм бэлэргүй хичээл явуулаад тахтай юм бэ хүүхдүүдэд. Баярлалаа би хичээс амархан би мэдэхгүй байна. Би ер нь тэгэл тавьчих мэт үү. За одоо би хичээ биднийг харин нэг үлгэр зохиож ирэх гэсэн байхгүй юу? Үлгэрээ. Үлгэр заавал үлгэр. Бэлэн үлгэр болох юм уу? Болно штэ болно гэж та чи та мэдүү. Хоёр шоргоолж явж байжээ. Аа хоёр шоргоолж явж чи нэг шоргоолж дэлсэн тэнхэлдээ тусанд унаж гэнэ. Тэгээ нөгөө шоргоолж гахаан дээр очиж явж гахаа гахаа хялгас өгөөч. Хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Гахаа самар авчир гэжээ. Тэгээ мод дээр чи модоо самар өгөөч самрыг гахаад өгөөч гахаагаад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Мод гэсэн чи хэрээг зайлуул гэжээ. Хэрээг модоо зайлууч мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Тэгсэн чинь хэрээ өндөг авчир гэжээ. Дахиад төржээ дахиад өндөг өгөөч өндгийг би хэрээнд өгнө хэрээ модон модноос мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Тэгсэн чинь дахиад будаа авчир гэжээ. Цөөрөм төржээ цөөрөм будаа өгөөч будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модноос мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Тэгсэн цөөрөм хулганыг зайлуул гэжээ. Хулган хулган цөөрөм зайлуул цөөрөм надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модноос мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Тэгсэн чинь хулган муурыг зайлуул гэжээ. Муураа муураа хулганаас зайлуул хулган цөөрөм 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 надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модноос мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Тэгсэн муур сүү авчир гэжээ. Үнэн дээр чи үнэ сүү өгөө сүүг би муур өгнө муур хулганаас хулган цөөрөм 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 надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модноос мод надад самар өгнө самрыг би гахаад өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа авъя гэжээ. Чи нөгөө хүн тэгдэг юм гэнэ. Тэгвэл чи энэ хоёрдугаар байрны дөрвөн давхарт байдаг болроотой танилцуул би хичээлээ. Тэгээд тэр хүний хоёрдугаар давхрын дөрөв болроотой танилцуулаад тэгээд тэр нь өвс өгөөд өвсийг үнээд өгөөд үнээс сүү өгөөд сүүг муур өгөөд муур хулганаас хулган цөөрөм санаг цөөрөм будаа өгөөд будааг дахиад өгөөд дахиад өндөг өгөөд өндөг хэрээнд өгөөд хэрээ модоос мод самар өгөөд самрыг гахаанд өгөөд гахаа хялгас өгөөд тэгээд найзгаа аварчээ. Гоё юм. Гоё гоё юм. Би өөрийгөө оруулсан шүү дээ. Тийм биш. За яа тэгээ биччих багш чи. Багш чи юм уу авс мавс гэдэг. Би нэг болроо гэж нэр оруулчих юм болдгоо юм. Тийм ээ. Тийм биз дээ. Яана та нар аймшиг. Энэ харьцдгийг янзалчихгүй яасан юм бэ? Аа, юу сүртэй юм бэ? Би Энэ чи одоо ингээд хөрвүүлээс тогон цохиулна шүү дээ. Яана одоо аль би л янзлахаас та надад яах юм бэ чи? Эгч нар чинь тогон цохиулна ойлгож байна уу? Та нар энэ харьцдгийг янзалчихад яадаг юм бэ? Ах махтай хэлээд энэ одоо ах чи яач вэ ядчих. Яана яана одоо аль би Гамбаагыг ирэхээр янзлуулаа. Зүгээр зүгээр. Гамбаагыг ирэхээр янзлуулчихаа. Би их чи наа чи тоо байж. Яна би их чи тагайгүй юу? Яна. Би хэлээд байсан шүү дээ. Тогонд битгий яа гэдэг чинь. Харин тийм ээ. Йоо. Зүгээр зүгээр чинь зүгээр ёо ёо. Аймар тэнэг болж штэ яана. Тогон цохиулж штэ.